Nami. Nominas. Nami. Cinder. Namines. Cindersa. Nami. Namиндэр. Segi. Nami. Cinder. Бидний Notes podcast. Юу яцхан? What's up? Бидний ноцын 286 дахь дугаар эхэлж байна. Яс 7 хоног маш хурдан өнгөрдөг болж. Амар хурд өнгөр сайхан л энд байсан санагдах юм. Харин тийм дараа 7 хоног Валентин тэгэл цагаан сар тэгэл хаварлах нь дээ. Зүг. Oh my god. Яа. Арай л хурдан байна тий. Амар хурдан байна. Та хэд маань хайрын загтлуудаа харамгүй явуулаарай. Тийм харин цагтлуудаа манай Google Form-ын линк байгаас сүүлийн дугаар тэр линкийг оруулсан. Энэ доороос оруулчих тий. Энэ доороос оруулчих. Тэгээд линкээр ороод ерөн захиануудаа явуулаарай. Би юун захиануудыг харж байгаа. Тэгж үзүүлэрсэн л Оо лээ. nice. Бас CU-гийн аппликейшнаар цагтл бичих боломжтой шүү. Аав тэр нөгөө ингээд CU болгон дээр ингээд нэг юм самбар тавьсан баа штэ. Тэгээ бас нэг юм компьютер гэдэг шүү. Тооцоо хийдэг. Тийм. Тооцоо ихт гарч ирж байгаа Харин тэгжэлээ. Тийм байсан. Тэрийг харчаад чи одоо CU-д мөнгө өгч рекламдуулаад байгаа мó подкастаа гэсэн. Бид нэр ингээд CU-д мөнгө төлөөд ad place авч байгаа юм шиг харагдсан байлаа. Тийм ээ. Нэрээ юм шиг санагдсан. Эсэргээрээ шүү дээ. Тэгээд манай гэр бүлийнхэн ч гэсэн бас зургийг аваад явуулаад лээ. Nice. Тийм. Надад амар cool санагдчихж байгаа. Амар cool байгаа, амар гоё байгаа. Харин тий. Баярлалаа CU дээ. Тэгээ бид хоёрыг дэмжиж меншн хийж байгаад баярлалаа. 2 сарын 12-ны 19 цагаас 4 өдрийн 12-ны 19 цагаас CU Mongolia хуудас дээр лайв бид хоёр цэглээ унших юм билээ. Манай channel дээр бас live болох Манай хаа. channel дээр бас лайв. Тэрийг ихтэй яаж зохицуулахыг сайн мэдэхгүй лээ. Очоод эртгэн шиг очоод Харин тэгээд тий. зохицуулна та тийм. Тийм аа тэгээд сая бид хоёр Night of the Seven Kingdoms-ийн 4-р ангийн үзлээ. Амар гоё анги байлаа. Гоё анги байлаа. Дон. Чи ингээд одоо Game of Thrones universe заяа. Harry Potter universe заяа. Star Wars universe. Окей. Өөр чи ямар universe байгаа лээ? Амар том уу? Marvel? Is that a universe? За окей, Marvel. Universe штэ. За, Тэгэл Marvel. дэлхий, суперхеротой дэлхий л юм да тий. Суперхеротой дэлхий. За Marvel. Тэгээд өөр Босton ч гэсэн дэлхий л дээ. өөр чи юу байгаа лээ? Өөр том universe юу вэ? Тим том universe-ийн альны энэ ч сонгох хэрэг одоо амьдрий юу л. Harry Potter. Гэтэ зүгээр магл болчул яах вэ? Шиддэн байдгийг ч мэдэхгүй зүгээр ингийн иргэн гэж. Шиддэн болоод Harry Potter-ийн ертөнцөөл надад гоё санагч юм. Надад ч гэсэн. Хамгийн арай аюул багтай юм уу? Аюул багтай, fun. Game of Thrones ч арай л дундад 100 болохоор Дундад 100 тэг хөгжөөгүй тэгээд лууг бол хин нэг хаанаас гарч их хүчтэй ч юм билүү амар эвгүй гэж. Эмэгтэй хүнд жоохон зохимжгүй ертөнц. Тийм Star Wars бас гоё футурист ирээдүйд тэгээд гарын ертөнцөөр аялаа лөө. Space ship мэт. Guardians of the Galaxy ч бас Marvel юм шүү. Marvel Universe. Marvel Universe суперхеро байвал бас яг сонирхолтой л. Сонирхолтой. Тийм байна. Яг хөө тэгж бодож утсан. Би бас Harry Potter юм байна. Harry Potter л ихтэй фан байгаа сте. Magic Яг Hogwarts-д сураал. Тийм. Манай ах ингээд Harry Potter амар фан ахгүй юу? Бүр ингээд амар фан заяа. Номын бүр уншдаг уу? Номнуудын бүгдийг уншсан. Тэгээд амар гонигтай болж болов. Надад амар гонигтай байна гэж мэгдээд засахгүй би яасан гэсэн чинь Hogwarts-ын дэлхий дээр байхгүй. Би ингээд энэ хөрхий тэгэл амар Draco Malfoy энэ дуртай тэгэл ингээд нэг тийм Harry Potter дуртай ингээл I don't know she likes it very much. Тэгэл тийм болохоор л хамгийн best seller ном кинонуудын нэг үсттэй. Гоё ертөнд бүтээсэн тийм. Би бас амар дуртай эсэж хүүхэд байх та. Амар дуртай байсан.
Тэгээ 2001 онд гарсан шүү дээ. 25 жилийн өмнө. Тэгэхэд одоо болтол ингээ хүүхдүүд уншаад одоо болтол бүр ингээл амар яаж байгаа тий. харин тэр нь гоё юм дээ. Daniel Radcliffe чинь хэдэн сая доллар хийсэн гэлээ. За Зөндөө ах уу. амар гэсэн. Тэгээд одоо зүгээр юу ч хийдэггүй. Passion project хийгээл. Тийм ингээл investment хийж мэгээл тэгээд dog walker хийж мэгээл Дуртай кинонд тоглолцоо. дуртай кинондоо дуртай дүрээ тоглолцоо. Амар тэнийлийн тэнийлийн бүр тийм болцсон. Emma Watson ч гэсэн ингээд гэхдээ Emma Watson яасан гэлээ Jay Sherry-гийн подкаст орсон шүү дээ. Тэгсэн чинь нөгөө цаашаа нөгөө жүжигчний карьерийг үргэлжлүүлэх гээд Hollywood-Mollywood-аар явсан шүү дээ. Ер нь бас нөгөө химэнтэй хамт кинон тоглосон. Vanessa Hudgens зэрэгтэй хамт кинон тоглож байсан шүү дээ. Тэ нөгөө Being a Wallflower лөө. Нөгөө нэг Perks of Being a Wallflower ч лөө. Тэрэн дээр бас амар гоё байсан шүү. Тэгээд нөгөө нэг ямар break, summer break ч үлээ, spring break ч үлээ. Тим кино минь тоглож моглоод байсан шүү дээ. Тэгээд ер нь амар хэцүү байсан гэсэн. Hollywood бүр амар хэцүү байсан. Тэгээд шууд болсон гэсэн. Одоо тэгээ бүр ерөөсөж жүжигчин биш юм уу? Жүжигчин биш юм бэл шүү дээ. Одоо болцсон юм шиг үл. Яа. Тэгээ гоё юм. Тэгээ хүүхэд байх, тийнейжер байх та хамаг мөнгө хийцэн. Тэгээ хамаг мөнгө хийцэн. Амьдрах бүх тэр юугаа хийцэн байгаа байхгүй. Тэгэл ном бичээд идэг өстэй. Тийм. Тэгснэ ингээд 3 тэгснэ юу лээ? Тэр гурыг чи яаж сонгосон гэлээ дээ. Audition эднэрийн амар гоё юм билээ бас. Түүхүүдийг нь харсан чинь. Хэр Emma Watson-ыг лав амар хитрхи pretty байна, хитрхи хөөрхөн байна гэдэг. Тэгээ яг болох ч байгаа тэгээ за гэдэг авчихсан гэсэн. Ер нь Фрэнцийнхэн бас одоо ажлыг шаардлагагүй баяа юм билээ шүү дээ. Бүгдээрээ одоо болтол royalty авдаг. Тэр амар good deal байсан гэдэг. Тэгээ хамгийн анх кинонд каст хийж байхад Дэвид Швимер биш Российн дүр тоглодог. Тэр нэг арай жүжигчин байсан юм шиг байлээ. Тэгээ тэр нь хамгийн их цалин авдаг нэг дугаараараа. Дэвид Швимер үү? Харин тийм сонирн байц. Тэгээ Дэвид Швимер хин дээр очиод, Рэйчел дээр очиод, Jennifer Aniston дээр очиод. Jennifer Aniston хоёр дахь нь байсан баха. Хоёр дахь цалин авдаг. Тэгээд Chandler ч лөө. Тэгээд очиод Joey бараг жүжигчин биш байсан юм лүү? Харин Joey бараг жүжигчин биш. Моника ч нэг скрим дээр тоглолцсон байсан байлгүй дээ. Ийм үстэй. Тэгээд ер нь бүгдээр амар жижиг гарын жүжигчээд тэгээд эхний нэг 4 сизон гарсан байлуу да. Тэгээд амар одолчж байгаа шүү дээ тэнд чинь. Тэнгүү Дэвид Швимер, Jennifer Aniston дээр очиод хэдүүлээ цалингаа нэмүүлээ. Тэгтээ цалингаа нэмүүлэхдээ ингээд нэгнийгээ орхихгүйгээр өөрөөр дүнтэй биш. Яг зургуулаа яг адилхан цалин авъя. Нэг дугаар нь 3 сая доллар малэрчлээ бүр амар заяо 1 сая доллар ч илүү нэг кэнг штэ тэгээд тэр 6 зургуулаа очиод ингээд бид 6 зургуулаа яг ижлэхэн цалинтай ижлэхэн royalty-тэй тэгэж ямар байна гэд тэгээд зургуул ингээд халж чадахгүйгээс хойш тэгээд тэгсэн ингээд амар гоё байгааз гоё юм тэгш ерөөсө шаардлага байгаагүй гэд тэгсэн байсан тэг жинхнээсээ амар гоё найзууд гэж бодохоор амар хөөрхөн санагдав. Friends. Чи нөгөө юугаа буудангаа хаан тавьсан. Буудангаа. Зурагтныхаа урд. Зурагтныхаа доор жижиг. Гэтэ муурнууд унгаагаад байгаа. Өглөөс ирэх болгоно л газар байж. Нүг юм нэг жижиг нэг баахан зурагтны хажуудлын яг пенсны тавиар идэв штэ. Пенсных ч. Тэн дээр нэг юм нэг баахан жижиг сажигнууд байсан штэ. Тэн дунд тавьчих болох юм шүү. Тэн дунд тавьчих болно. Эсвэл би ийм шилэн хоргонд хийчмэр санагдаад байгаа. Шилэн хоргонд эсвэл шилтэн хаглааш пластик хоргонд игээд ингээд наагаад хөдлөхгүй болгож наагаад тэгээ нэг ийм музей үзүр шиг ингэж болгоё гэж бодсон. Гэтэ хаанаас тийм пластик болох вэ? Тэм үү? Би харин энэ хаалгаа би Friends-ийн хаалга болгоё гэж бодоод байгаа шүү дээ. Яганаар бодоод байгаа. Ингийн яганаар бодоод тэгээд тийм шарунгийн юм юу хийгээд жаацтай байдэн шүү дээ. Тийм нэг жаац хийгээд яа тэг хийчих. Тэгээч. Тийм өнгөн байгаа юм уу? Хойлоо гаргачих болох байхаа. Хольж болох юм уу? Хольж болно шүү дээ. Хольж болно, гай зураг зурж болно. Тийм ээ. Анислоны chalk paint та бүхэн худалдан манай нэвтрүүлгийн ивент дэгч студиэр хангаж байгаа. Тийм, студиэр хангаж байгаа.
За бид хоёр өнөөдөр загтал уншина. Тийм, загтал уншнаа. Найз нөхдийн сэдвийн загтлууд арай дуусаагүй байгаа. Үе чиний ингээд who's your sportsman crush? Спортын crush чи юм бэ? Яг за CS:GO биш үү? Яг тэгэхээр чи миний мэддэг спорт дуусчлаа. Хөдөлдөг спорт. За ээж. Багтаа үзчихсэн ч юм уу хөл бөмбөг ч юм уу тийм юм байдаг. Йоо, чи намайг спорт үздэг байсан гэж бодож байна уу? Би аниме л үздэг байсан. Тийм үү? Юу спорт? Хөл бөмбөг нэрээс үзэж байгаа юм уу? No. Хөл бөмбөг бүр амар boring санагддаг шүү дээ. Надад хөл бөмбөг яг дэлхийн аваргын үед л гоё байдаг. Яа бүгд гадаа үзчих юм уу? Тийм хайптай байдаг болохоор амар гоё. 2004 онд 2000 он чинь яг ингээд дэлхийн аварга болчихсон оноо ч тий. Чи тэрнийг үзэж байгаа юм уу? 2004 онд бол би 10 настай байсан баг. Тий, чи тэ үзэж байгаагүй юм уу? Олимп үзэж байгаагүй юм уу? Олимпор амар гоё тамирчид харагдсан шүү дээ. За яг хадаас тийм. Гэтэ би нэрийн цээжлэл энэ бол миний спорт краш гэж үлрээсээ бодож байгаа юм даа. He's cute гэл тэгэл дуусаа штэ. Маргааш нь мартын штэ. За ихтэй жоохон бодоод хай. За бод. Ах чи nothing. Чи жоохон нэр шийдтэй гэж. Хэн байж болох вэ? Рожер Федерер. Хийн тэр нь. Теннис ч. Гэхдээ би теннис ч би бол бүр мэдэхгүй. Би теннис ерөөсөө үздэг байгаагүй. Роналдиньо. Кринж. Бекхэм. Кринж. Бас биш үү? Гэтэ яг залуу үеийнх нь бол cool байсан. Гэтэ би залуу үед нь бол мэдж байгаагүй мэдтгүй байсан. Би нэг докюментари Айверсон. Аллен Айверсон. Майкл Сакс ч нөө. No. Новицки. Теннис ч нөө. Үгүй бас сакс ч. No. Бас no юм уу? Сакс ч донд байхгүй. Яг хуу сэлдэг мэлдэг од хүм юу лээ? Фелпс лөө. Чи Майкл Фелпсийн хөлийг харж ирсэн үү? Үгүй яаж гэсэн. Яг бүр ингэ сэлгэж зориулсан юм шиг бүр ингэ амар том юм биш үү? Ингээд нүг баг хорооны засар юм юу гэдэг. Harry Potter дээр ингээд юм гартаалчдаг штэ тэр шиг хөлтэй байж. Йоо яана. Амар хөлтэй. За өөр. No. Би physical 100 дээр нэрээ хэд хэдэн краштай болсон штэ. Гэтэ тэд нар чинь тамирчид тооцох уу? Reality show-ны хүмүүс юм уу? Тамирчид юм уу? Тамирчид штэ, тамирчид. Амати эднэр хөрхөн. Гэтэ краш гэж хэлэхэд бас хэцүү. Биш. Яг краш гэдэг чинь ингээд тэгээ энэ одоо миний Педро Паскал шиг хүн гэсэн үг тийм. In sports, Pedro Pascal in sports. Pedro Pascal in sports non-existent. Ямар халуун юм бэ? Халуун мэн тий? Гой халуун болчих манах. Айгу хүйтэн байдаг байсан. Амар хүйтэн байдаг байсан шүү дээ. Зузаан цамцтай ирж мэрэдсэн чи. Уучлаарай. Плиц. За. Плиц хэвээр байгаа мó? Плиц яг хэвээрээ. Гэтэ нэг амар serious crash байхаа болцоо. Чиний сүүлд нэг тийм. Гэж хэлээдсэн шүү дээ нэг. Instagram story-нууд надад таалагддаг юм аа. Даггаа болцсон ш. Story-г үзгээ болцсон. За. Окей. Баггүй мэн тий? Баггүй. Яа асуусан. Зүгээр л. Чи надад олж өгч байгаа юм гэсэн. Олж өгье гэж. Би нөгөө теннис чинь тайртай байхгүй. Би бүр багасаа хайртай байсан. Би одоо ч гэсэн хайртай. Чи зүгээр харж чадахгүй. Чи зүгээр л харж. За. Одоо active тамирч юм уу? Одоо active биш. He's retired. За. Чи тэгэл ийм рил гарч ирэл улам крашлаа байж байна. Гэтэ яг тамирчид донд ялчгүй теннисчид хамгийн хот гэдэгт би санал нийлж байна. Хамгийн ганган нь бас. Би бүр багтаа үзээд бүр ингээд би бүр нэрийн цээжилсэн заяа Марат Сафин гэдэг нэрийн цээжилсэн бүр ингээд бүх юмнуудыг ингээд хараал ингээд Марат Сафин хэдэд явж гин яаж гин юу олж гин гэж амар хардаг байсан. Тэг хэсэг чимээг retired болоод чимээг болцсон байсан. Тэгээ одоо буцаад гараад ирсэн байхгүй юу? Тэг бүр амар байна. Ёо яг уу тамирчны дүр тоглодог хүн байж болох юм уу? За. Нөгөө Challengers-ийн дэлдэн нь. Challengers-ийн сандгүй. Challengers ч Rogers хэмжүүлээ. Challengers ч Challengers яг нь теннис тоглодог хоёрын тухай гардаг.
Зендаягийн тоглодог. Тэрний хоёр гай шарн эсвэл борст нөө. Брюнет нөө брюнет чийтэлтгэн гэж. Яа. Жохон фейлер нь. Яа жохон фейлер нь. Гэтэ хот те. Гэтэ ингээд нэг тийм нэг зүүнтэй. That guy. Тэр тооцгоо гэж. Яа. Адилмаас тэр хоёртой адилхан. Oh my god, look at him. Yeah, he's cute. Амар boy band vibe юм байна. Амар гоё. Йоо бүр. Are you wet or something? Би ингээ орой унтахаас өмнө харж байгаад унтт. Тэгээ зүүдэлдэг үү? Almost. Тэгтээ амар хүрэн боос дээ. Бүр амар гоё тоглолдог заа. Бүр амар хөөрхөн залуу байна. Not my type гэхдээ cute. Too cute. Миний type гэхэд. Энэ арай хөгшөрсөн байх уу? Йоо, бүр хараа. Одоо тий юу хийдэ? Одоо тренер. Орсынхаа теннисчний тренерийг хийж байгаа. Cool. Тийм ээ. Тэгээд би нэг тоглолт үзээч. Би харин тоглолтын одоо урд хятадд Шанхайд Rolex-ийн юу тоглож болно шүү дээ. Матч болно шүү дээ. Тийм. Шанхай бол so easy. Амар ойрхон санагдаад байгаа байхгүй юу? Энд нэг юм пицца ч юм уу нэг юм байна. Thank you. Hello би. За. Тэг би амар ойрхон санагдаад байгаа байхгүй юу? Тэг би тэг очиод тэгээд ингээд манжаагаад ингээ гар үс мараас наваа зураг мөр авахуулаад үсэж тэрүүлж мэгүүлээд тийм пассыг авчихгүй жоохон мөнгө өгөөд. Ямар пасс юм бол хүмүүстэй уулзуулдаг пасс гэж байд юм уу? VIP. Шанхай амар manageable сонсогч байна. За чи тэрэн зөрөө явж яа. Би яг хамт явъя. Би үзэхгүй гэж. Гэтэ зураг авах. Би зүгээр дайшин барилга музей явж чи юугаа тенсэ үзэж гараад ир. So nice. Support, emotional support. Тийм. Хизээ юм. Одоо 9 сард хаа. Rolex 9 сард болдог хаа. Яа. Тийм. Тэгээ би Орсын тамирчтайгаа амар дэмжиж байгаа. Рублев, Зверев, Медведев Бүгд орох юм уу те? Бүгдээрээ л орох байх. Nice. Яа. Би бүр теннисчдыг харсараа бүр айгу. Тэгээ ингээд жинхэнэ амьдрал дээр Монгол эрэгтэйчүүдийг хараад за. Танаа теннисэн дээр чинь гоё залуучууд байхгүй юу? Хичээл дээр, сургалтын дээр. Яг манай багш гоё байсан л да. Манай Октод л байд юм дөө. Октод л байд юм да. Багш маань гэхдээ манай доотлын ангийн зал байсан гэж. Орс гурав нөө. Тийм. Тэр л яг гайгүй. Тэр яг гайгүй. Гэхдээ тийм бусад нь ингээд агуу санаа юу санагдана. Амар лаг олон жил хичээлсэн. Гэхдээ ингээд амар тийм лаг юм фит битэй биш зүгээр юм эвсэлтэй зүгээр гүзээтэй. Гэхдээ ингээд тоглодог. Тийм ах нар гэдэг шүү дээ. Тийм ах нар ихтэй амар импрессив те. Амар сайн тоглодог. Тийм гэхдээ жоохон жинтэй. Тэр их жинтэй мөртлөө. Монгол ах. Яаж тийм амар. Тэсний амар гоё волейм ингэж гоё хийж мэй. Дроп шот хийж мэй, слайс гэж мэй. Би ч нөгөө Grand Tiger-т явдаг гэсэн шүү дээ. Зөвхөн 100. Тэр үед нэг амар гоё охин байдаг байсан. Бүр яг ингээд pop оролцсон. Тэг ингээд угаасаа бор охин ч юм уу. Би тэр Instagram-ыг мэдгүй хаа. Тийм үү. Амар гоё бор штэ. Бор нь яг ингээд нилээн бор. Тийм боронзон гоё бор. Тийм ингээд гадаа тоглодог байсан болохоор ингээд наранд амар гоё харагддаг. Тэг ингээд жоохон ингээд хөлөрчин заяа. Гялалцаал заяа. Ярьсан бор ёо. Тэг амар хөөрхөн нөгөө жижигхэн теннисний юпг гэдэг штэ шорттай. Тим юпг өмсөөл амар хөөрхөн фиттэй заяа. Амар сайн тоглодог. Тэг нэг багштай нь үерхдэг заяа. Юм шиг байлаа. Би тэгж зүгээр observe хийсэн. Observe. Тэгээд амар гоё охин байсан. Instagram дээр харж ирсэн юм шиг байна. Нэг амар гоё үстэй. Гоё охин теннис тоглоод байдаг. Тийм би нэг reel харсан. Би та ямар Instagram-ээс нэг марчиж. Би нэрийг мэдэхгүй юусаа харьцаж байгаагүй. Зүгээр л хардаг байсан. Жаа харж. Oh my god. I'd go gay. I wanna be her гэж бодсон. Би тэ өөрийнхөө бэлтгэх үзсэн чи бүр амар тэнэс. Яг ингээ бичлэгээ хийхээр бас амар сонир байдаг тийм. Амар тэнэг харагддаг. Wow, what the fuck. Толгойн дотроо би өстө амар тоглоод байгаа байхгүй. Тэг яг ингээ тамирчин шиг. Яа, энэ хүчгүй харагддаг юм лээ. Харин тийм. Тэгэл. Харин тийм ээ. Тэгээд
Ойртоо би зүгээр л Марат Сафины харж байгаа. Тань чи маргааш тэмцэнтэй юм шүү. Би Тийм, нэг би дараа орохгүй. бэлгээгээ сонстیں۔ Би орохгүй, бэлгээ орно гэж нөө. Бэлгээ орно гэсэн. Бэлгээ угаасаа сайн бах уу. Эрэгтэй хүмүүс урдан сайжирч тийм л шүү дээ. Тийм үү? Тийм манай ангид ингээл шинээр эрэгтэй хүн орж ирдیں۔ Тэгэл нэг хитэн хичлийн дараа амар лаг зогш мөхдөг. Амар сайн гаргаж маргад болцсон байдаг цаа. Би бүр тийм хитэн сар хичээлж яах чинь Юундаа гэд юм бол гарын хүчинд яд юм болов уу гэж би угаасаа хүчтэй болохоор сурахад амархан байд юм болов. Би энэ 100 талаас ингэж явдаг штеп. Би тэрэндээ амар муу байсан. би тэрэндээ арай дээр. Тийм үү? Надад энэ нь ингээд No. ойлгоод идэм No. Би ерөөсөө би forehand ерөөсөө ерөөсөө ойлгодгоо. Forehand ерөөсөө ойлгодгоо. Минийх ерөөсөө болдоггүй. Backhand бол Тийм үү? Надад энд болохоор зүүн талаас ирж байгаа болохоор амар awkward санагдаад байдаг байсан. Би нэг хөлөөхөө зайг авч чадахгүй. Тэгээ дандаа ингээд нэг сони ингэж хэлсэн. Эндээ хитрхээ ойртчихад. надаа яг backhand л бүр яг гоё харагдсан санагдаад тийм. Цохоход backhand-аар цохоход хүртэл ингээд хүчтэй үү? гоё хүчтэй гоё цохогдож чаддаг. Чиний тэгвэл баруун гарын булчин сулдаад байгаа юм шүү. Тийм баг. Тэгээ ингээд байгаа юм шүү. Maybe. Эсвэл бүр ерөөсөө ойлгохгүй байгаа. Би хаяа ингээд цохоход бүр ингээд амар тэнэг цохдог заа. Залаа. Хэдүүлээ нэг гэж байгаа заалах уу? Бэлгээ тэгээд хувийн цохиуруудаа авчираад камера тоглолтын. Камера тоглолт ш. Тэгэл доо. Тэгээд нэг зургуулаа болоод 2-2-ороо ээлжлээд баг ядархаар. Түл тэгээд зүгээр л гоо харилцаж чаддаг. Амар супер биш. Нэг нь хитрхи супер биш. Нэг нь хитрхи супер байвал гоё юм шүү. Тэгэхээр чин тэр хүн уудах штэ штэ. Ямар хүн заах гэж заал авч байгаа биш. За тэгвэл адилхан левелтэй нэг beginner-ээс ядаж нэг 2 сургалтанд суудсан те. За тэгвэл бэлгээдээ гуруулаа камера байж болж байна. Тэгээ чи октоудаасаа хэдийг дуудчихгүй юу? Ангийнхаа октоудаас. За байж болж байна. Тэгээд охин хүү хоёрыг тэнцүүлчихээ л та. Тэгээ тоглол нэг заалаа булаавь. Let's do it. Чи ракет одоо нэг ашиглаа. Хан дээр ч өлгөөтэй тоос болсон баг баг те. Зүр амар гатцсан гэдэг зогсож хуугаа яваа. Гэрэг зүр сүмнэр малаад дээ бүр яа. Ханы пейс болцоо яа. Гэтэ бэлгээ авъя гэсэн. Тийм. Зарах юм уу? Үгүй дээ зүгээр л хөш. Тэ цагтлаа унших уу? Жохон сонь сайхан ярмаар байна уу? Марат Сафины тухай яар. За яар би сонсъё. 6 цагтлаа байгаа юм биш угаасаа. Say you love me. Энэ амар гоё дуу тий. Юу хэм бэлөө? Sabrina Carpenter билүү? Addison Rae. Oh, sorry. Diet Pepsi. Wallpaper дээр тавьт юм уу? За. Тэгээчтэй. Wallpaper дээрээ 50, гарн дээрээ шивүүл, стикернүүдийн аа. Постерын хан дээр наа. Teenage. За. Найс төхөрлийн захиаг унших уу? За тэгээ. Бүгд нийлдэг хүнтэй гинэ. За би уншлаа шүү. За. За, найс нөхөрлийн захиа. Бүгд нийлдэг хүнтэй. Би уг нь даруухан ичимхий хэрнэ бяцхан нээлттэй хүүхэд байлаа. Энийг өмөрчсөн санагдах юм. Надад ангиасаа найзалж үзээгүй охин баг бүлдээгүй. Өнөөдөр яг дотн байнгын харилцаатай биш, байнга хамт байж өмнөх найзуучгээ нилээн дотн биш болохоор бараг л танилтай адил. Би өөрөө ч найзал анзааралгүйгээр ганцаарцаар иржээ. Жил ирэх тусам л чимээгүй болчихсон юм шиг. Шилжиж ирсэн охин зүгээр л хүн хүлээх зур хажууд суусан охин гэдэл би шууд яриа өрнүүлээд л нэг нэр мэтгэд төдий хүмүүсээс арай дээр төвшөнд очичихсан байсансан. Ганцаараа байх нь буруу, муу нөлөөтэй хүмүүсээс хол байх нь таалагдаж байна л гэж бодож ирсэн. Өнөөх үе үехэн бүрхэн авдаг айдсаа дахиад л нөмөрлөө.
найзгүй байх нь тийм муу зүйл юм болов уу? Энэ нь надад асуудал үүсэх болов уу? Би найзтай болж чадах болов уу? Хичээлийн бус цагаар ч уулздаг, ярьдаг энгийн л найзын харилцааны хүмүүсээс илүү дотн хүн. Тийм хүн гарч ирэх болов уу? Одоогийн ангиасаа бол олохгүй юм байна. Би асуудалтай юм болов уу? Надаас бус бүх хүн л нэг нийлдэг хүнтэй байх юм. Жил хэрэг тусам ингээд л дордох болов уу? Яа гэм бол тоо. Нэг дуртай сургууль руугаа орох юм бол сонирхол ихтэй хүмүүс гараад ирэх бол тий. Тийм баг. Тийм юм байна. Гэт нэг ангид бас нэг тийм хүмүүсүүд идвэсч нэг амар нэг хүмүүстэй нийлдэггүй хэрнэ. Тэгсэн оюутан басна ингээд шал өөр болцсон хүмүүсүүд байдаг нэрээ тий. Яг тийм амар өөрөлцсөн амар найзын хүрээлт болцсон яг тийм болцсон байж магадгүй. Тэрх байж магадгүй л. Хүрээлээ бага орчноо солиол ингээд ирэхээр шал өөр болох байхаа. Тэгээ янз бүрийн юм мөнд яваад байвал хүнтэй харьцахад бол өөрт нь ерөөс асуудал гардаг юм байна шүү дээ тий. Юм шиг ба шүү дээ. Тэгэхээр ийм хөтөлбөр дугуулan тийм өөрийнхөө сонирхлоор тийм хамт олон руу ороод үзэх юм бол найзтай болж магадгүй гэж бодож байна. Нэг амар асуудал бол байхгүй хаа. Хүн болгонд л найз болох юм байгаа. Татансаж чаддгүй юм байна тий. Эсвэл тийм юм болов. Татансаж чаддгүй. Pure commitment өгч өөрийгөө open up хийж чаддгүй юм байна. Бас maybe тий. Тийм тодорхой хэмжээнд хүрээ зогсчдаг байж магадгүй. Зогсчдаг болонгод тэгээд тэр харилцаа чинь цаашаа хөгжихгүй тэгээд ингээд нурчдаг байж магадгүй. Тэгэхээр яг жоохон өөрөө нь жоохон илүү өөрийгөө нээлттэй өгж үзэх юм болов уу? Тэгвэл надад ерөөсөө тийм асуудал гарч байгаагүй мэнэ. Би дандаа л найзтай байсан юм шиг шүү дээ. Одоо ингээд бодоход азтай л. Гэтэ хоёр дээр бол би хичээж найзууд болсон юм санагдаж байна. Би ингээ approach хийгээд те ингээ жоохон дагаж явж мооваа доо. Тэгээд хүчээр өөрийгөө оруулсан юм санагдаж байна. Би ч өөр найзуудтай байсан шүү дээ. Энэ хоёр гоё юм. Тэгэхээр төрүүлээ найзалж шүү. Тийм. Би яа тэгэхээр нөгөө тэрэглийн нөгөө нэг хайтаа майтаваар мэддэг байсан юм аа. Тэгээд яалаа вэ? Тэргэлэл найзууд болгосон баг. Тэргэл нэг юм хэлсэн болов яасан бол тэгэл та гээл тэгэл тэрнээс хойш салаагүй юм шиг л аваагийн хайт хав дээр ч үлээсэн Facebook дээр ч юм уу мэддэг тэгэл юу яасан юм шиг санагдсан шүү дээ. Тэгээ нэг зургийн хичээл дээр ингээд явж хахад 9 сард илүүтэй бараг хичээл эхлээл ингэж хахад би чамайг мэдэн штэ билүү нэг чи нөгөө хэн бидтэй гээд намайг миний нэр мэрээ хэлч мэлээ. Тэгэл тийш чи яаж мэдтий ингээл би тэгэл шууд Instagram юуг Facebook хайтаа яагаал яатсан шүү дээ. Тэгсэн санагдаад байна. Тэгэл амар хөөрхөн найзлал байн хамт явж маал. Чи хаашаа явд ийш явд ингээл тэгэл. Тийм тэргэл амар гоё хүмүүсийг нийлүүлдэг. Тэгээ айгүй хэдүүлээ ингээ тгийшээ гэдэг айгүй тэгдэг байсан те. Асуулт руу явах бол тэргэлийн л санаа байсан шиг санагдаад байна. Хоёрын санаа юу? Би ч асуулт гэж юм мэдгүй байж байгаа л хамт яваал. Бас зөндөө найзуудтай болсон ш тэндээс. Найзтай болсон те. За тийм байна. Тэгэхээр just open up a little bit and change your environment. Англиар хэлчихсэн. За. Boss найз. Яхаа мэдэхгүй байна. Help me. Өмнө жил оюутан болоод шинэ газар шинэ хүмүүс дунд ирсэн юм аа. Манай сургууль ангиараа хичээл суудаг болохоор анги дундаа бүгд нийлж хид хидээрээ дотносдог болсон хугацааны явцад. Энэ явцдаа би ангийнхан хамгийн ухаантай охинтой нийлдэг болсон. Анхын найз маань өөрөө намайг дуудаж хамт явдаг болсон учраас маш их баярлдаг байлаа. Яг одоо ч маш их баярлдаг хайртай найз маань юм. Би ч 10 жилдээ маш сайн найзуудтай байдаг байсан болохоор найзуудтайгаа харьцдаг нэг арга барилтай болчихсон юм. Тэр нь өөрийгөө шоолж бусдыг инээлгдэг. Хүмүүс инээлгэж уур амьсгал өргөх их дуртай. Бараг л миний хамгийн сайн чаддаг зүйл. Гэхдээ хин нэгэн бусдыг шоолох юм уу найзуудаа эвгүй байдалд оруулж гойчлох дургу хальт гимгүү шоглоон байсан ч сэтгэлтэн суучвал яана гэж их айдаг болохоор ихэнх шоглоон маань өөрлөгөө чиглэдэг юм.
өдөр тутамд гардаг жижигхэн алдаагаа ч юм уу бүтлгүүтлээ ярьж инээдэг юм л да. Багын найзууд маань хамт инээгээл хааныг гимгүүс өхөөдл өнгөрдөг юм. Энэ найз маань харин өөрөө жоохон боос охин муу санаа байхгүй л дээ. Зүгээр л багаас нь тасаад суучихсан зан. Миний шоглоомуудыг маань эсрэг ашиглаад чийл тэнэг штэ чи юм штэ манай энэ угаасаа бүтэхгүй гих мэтэр хаасайгүй яриад болдоггүй. Энэ нь ихэндээ нэг их тоогдохгүй байсан ч сүүлдээ нэг л эвгүй тусаад болохоо байлаа. Доромжлооч байгаа юм шиг дээрлэхүүлээч байгаа юм шиг зүгээр л өөрийнхөө сууж байхад загнаад байгаа болохоор боолгуулаад ч байгаа юм шиг. Бусдаар бол уг нь сайн л охин. Найзыгаа бас бүрэн буруутгаж болохгүй. Учир нь энэ нөхцөл байдлыг би өөрөө ихлүүлсэн болоод байгаа юм. Хэлэх гэхээр өмнөх найзуудчиг минь ойлгох болов уу? Эн чинь ялах амтан байна гэд хаягдчих юм болов уу? Би өөрөө эвтэйхэн хэлж чадах нь л юм л да. Яг тэр үед нь хэлэх гэхээр учиргүй уралчих гээд байдгаа өөрөө мэддэг болохоор инээгээд эсвэл чимээгүй л өнгөрдөг юм. Сүүлд нь хэлэх гэхээр би чинь ялахгүй юмд уралсан юм болов уу гэж бодогдоод тэгснээ гомдол нь хിവэрэ үлдчихээд өдөр тутам нэмэгдээд болдоггүй. Нэг мөсөн сайхан дэлбэлчгүй гэхээр би чинь хурдан уурлаад хурдан тайвширчдаг болохоор айгүй ичмээр юм а гэж авсан. Та хоёр маань яах байсан бэ? За баг уншихгүй байсан ч болох юм уу? Биччихсэн чи арай тайвширч. Тэг шөө. Тэгээ амар зөөл хүн байгаа байхгүй баг зөөлчээл ингээл за ингээд гарчж байгаа юм шүү дээ. Жаахан чамархуу юм уу? Аим тийм надад санагдлаа. Надад аюу надад санагдлаа. Тийм яг тийм манипулятор хүмүүс тэгдэг гэсэн. Яг ингээд өөрийнхөө сул талыг яг ингээд меншн хийчих юм бол дараа нь тэрнийг чинь чам дээр тохно. Угаасаа яг чи юм удаан штэ. Чи юм штэ гэдэг чинь ингээд дараа нь ингээд хилдэг байхгүй. Тэгэхээр яг хүнийг жоохон сайн таньж байгаа л ер нь хинд юугаа харуулах уу гэдгээл бодох хэрэгтэй. Гэхдээ заавал ингээл баян ингээл бодоод байхгүйгээр хэрвээ яг тэр хүн чамд ийм зан гаргаж байгаа бол нэмсэн ингээд харилцаа холбоо тасалжвал яа тийм яахчгүй штэ. Алдах юм байхгүй штэ тийм үстэй. Тийм. Юу ч гэсэн би бол ярилцаад үзэх хэрэгтэй л гэж бас бодож байна. Ингээ надад ингээ муухай байдгаа чамайг ингээр тэгэхээр гэ тэ. Тэгээд үнэхээр хүлээж авахгүй юу сүртэй юм чи юм гэх юм бол ерөөсөө найз биш вэ? Хүлээж аван заяа. Хүлээж авч байгаа юм шиг дүр хэсэг нь гэхдээ цаагаараа энэ чинь ийм гар штэ гэдэг тийм юутай байдаг байхгүй. Ер нь тиймэр хүмүүс тэгдэг. Би нөгөө номыг уншсан болохоор. Би нөгөө номыг уншиж эрдмийн сурсан болохоор. Номыг уншиж подкастыг сонсдог юм болохоор. Яа. Энэ хүний хувьд бол ямар ч асуудал байхгүй тий. Ингээ зүгээр өөрөөрөө ингээ гоё явж байгаа штэ. Тэгэхэд хажуунаас чинь хэрвээ тэгж байгаа бол тэгэл жоохон эвгүүгээр байна. Тэнд эсвэл та хоёр зүгээр тохирохгүй л зан характерууд тий. Нэг нь доошоо ингээ ер нь л муухай мэдрэмж төрүүлээд байвал тэгэл тэнд байж яах юм бэ? Тэр relationship-ээс гарах хэрэгтэй. Any relationship. Тэгээд дээрэс нь өөрийгөө бас багш болох хэрэгтэй. Ялангуяа бас ер нь бас байнгын ингээл би чи нэг гэжтэй ингээд байвал юу нэг хүм энэ анхных нь хүн бийж магадгүй цаашдаа 2 дахь 3 дахь 4 дахь гэд гараад ирэх байхгүй. Тэгэхээр анханасаа бас өөрийгөө нэг их ингээл шоолол ингээл би тийм байна би юм байна гэдэг байвал яг таамаа хөөрхөн охин юм шиг санагдав. Амар хөөрхөн охин байна. Бүр охин биш нү? Охин л ах. Мэдгүй би зүгээр шууд охины дүрээр харчлаа. Би ч гэсэн тийж аасан. Амар хөөрхөн охин байна. Тий, амар we hope you find your circle. Тийм. Одоо чи уншиж. Өөрчлөлт уншиж шít. Хоёлаа нэг уншчихад. Марчтай амар ярьчаад за түрүү юу боллоо? Тэгэхээр амар инээстэйдэг шүү. Залх гэж. Захиа уншиж байгаа нэг тийм инээстэй зөндөө болдог байсан шүү те. Oh my god. За ямар амар 2 жил болчихооч. За гар хүрдэг ирчүүд гинэ. Энд чи найзуудын тухай яриа үсттэй. Сэдв бэстэй. Тийм. Гэтэ ингэс мэн. За захиа бичиж байгаа минь 3 дахь удаа. Вау. Үгүй 3
3 дахь удаага уншигдах чинь эсвэл 3 дахь удааных 3 дахь удаагаа урдлага. Өмнөх захианууд нь уншигдаагүй ч гэлээ. За сэтгэлээ уудлаж бичгэд тус болдог учраас би одоо 3 дахь бичиж байгаа байх. Good. Би их сайн найзуудтай хүн түгээрж бахархдаг. Олон найз дундаас шилэгдэж үлдсэн тухайн үеийн минь аврал болсон хүмүүс. Хэдий муудалцах үе цөөхөн байсан ч цаг хугацаа өнгөрхийн хэрээр хар бараан дурсамж мартагдаж илүү дотн болгож өгсөн шиг санагддаг. Би нэг хүнтэй үерхэд байдаггүй, хүнтэй харцаж явснаас үерхэж үтсэнгүй. Сайн найз минь хүнтэй үерхэж жил гарсан боллоо. Би найз залуутай ч давгүй харилцаатай, хаяал нэг юм ярина, харахад их л дажгүй хичээл номдоо сайн хүүхэд. Хизээ яаж хэрхэн гэдгийг мэдэхгүй ч найзд минь гар хүрсэн цогсон гэдгийг сонсоод балмагдаж түүнийг харах үндэс хөршлөгцөн. Жирийн нэг сургуулийн хөвгүүн сургуульдаач гайгүй багш болгон сайнаар хэлдэг хүүхэд хайрлаж явсан бүсгүйдээ гар хүрнэ гэдэг. Тэр үеэс би харилцаагаа болчих сал одоо юундаа харамсавтэй гэж хэлсэн ч тэр банд салж өгөхгүй зуралцаар ямар сандаа эцэг ихэд дуудаж салах вэ дээ. Аав ээж муу найзуудыг таньдаг, найз нөхөд муу залууг таньдаг. Хүүхэд муу хамаатнуудыг таньдаг гэж ээж минь хэлдэг. Вау. Дөнгөж 10 жилийн хөвгүүн одоо ингэж муухай байгаа юм чинь эхнэр аваад яах болж байна. Эмэгтэй хүнд гар хүрдэг эрчүүд хөвгүүд битгий олон болоосаа. Хөвгүүд баг байгаасаа. За хажууд байгаа цэцгээ битгий гэмтээ гэж байна. Ямар сална гэж үерхэж байгаа биш дээ. Болгон бүтээн гэж явж байгаа хүмүүс нэг л өдөр хааны боолбоо. Уаргана. Үсгийн аяагаад биччихэ те. Жаргана гэдэг шиг сургамж болоод үлднэ. Сайн хүнтэй учирчлалтаараа инсүүлсэн хагаад юм болоо. Уйлаад байгаа юм шүү. Sorry. Тэгтээ сүлд нь 1 2 3 үгэн дээр ингээм амар том алдаанууд хийсэн байхгүй. Тэрнийг шууд засаацаад уншчихлаа сайн. За усны эцэс жаргана гэдэг шиг сургамж болоод үлдэнэ. Тэр нэг подкаст заяо. Юу лээ? Аав ээж муу найзуудыг таньдаг, найз нөхөд муу залууг таньдаг, хүүхэд муу хамаатнуудыг таньдаг гэж ээж минь хэлдэг. Kinda true. Яа. Үнэн шүү. Ээж сургамжтай. Сургамжид их. Ижи. Гайцхан юу амарлцхан гэхдээ тийм. Сайн нүг Cornell University-д орсон монгол залууныг охин хүчин цэцэн байсан шүү дээ. Тийм үү? Тийм мэдээ гарсан ч мэдээгүй юм. Яана мэдээгүй шүү дээ. Монгол залуу. За. Монгол одоо хиттэй юмдээ тэгснээ тэтгэлэг авлаа гэлцтэй бөөн гоё баахан мэдээ зэтэйгээр зөндөө гарч марсан залуу заяа. Хэдэн хувийн тэтгэлэг аваад одоо Cornell University-д сурж байгаа залуу түрүү жилийн 24 оны 9 сар байсан. 24 оны 9 сард тэр сургуулийнхаа охиныг хүч хэрхэлсэн. Тим хэрэгээр одоо шоронд 25 жил байна гэсэн. 25 жил илүү хэдэн жил хэлээ ямарч байсан. Монгол охиныг юм уу? Гадаад охиныг юм уу? Тэрнийг сайн. Тэрнийг харчаад бас за Монгол залуус минь. Ямар амар юм бэ? Тийм. Жохон хаана юу хийж байгаа бодоорой л гэж хэлмэ. Үгүй тэгээд гадаад ч гэлтгүй монголч ч гэсэн. Тийм. Тэгэл амар юмнууд бас болдог штэ. Тэгээ нөгөө батлахад айгүй хэцүү гэмт хэрэг болохоор хэцүү те. Яг үгэн дээр суйрлах гад. Гэтэ яг тэгээд хууль дүрмтэй одоо тэр Америкт бол за энэ бол rape байна. Rape болохоор ингээд энэ хүнийг ингээд шийтгэнэ гэд гоё ингээд ингэчихэж байгаа байхгүй. Манад бол ерөөсөө rape байна уу? Чи бараг сүржигнээд вэ. Гэх нь холог үл өгдөг шнэх амар. Аль гарч ирэх юм? Trio юу? Let me see. Тийм ээ, Trio гэдэг захиа хоосон байна. We are very sorry. Trio-ны зуучлаарай. Trio-ны ямар зах байсан бол энэ гоё зах байсан бах та. Энийг 3 найзын тухай юм шиг байна. 3 найзын тухай юм шиг байна. Ямар гоё
За энийг үжингээс асууя да. Тэгээ. За тэгвэл дараагийн захиагийн шууд уншчээ. Даалгадаг найз. Даалгадаг найз. Сэтгэлд минь бугалчгаад амьсгалахж бэрх болоод байгаа зүйлээ энд ингээд бичээж болтгой хөнгөрөхийг хүсэж байна. Би анх тэр найзтайгаа 2017 онд танилцаад найзалж эхлээд өдий хүрчээ. Ковидын үеэр бид хоёр улам татан болоод зүү орох зайгүй болж илээ. Хин нэгэнд нь ямар нэгэн зүйл болоход хамгийн түрүүнд хэлдэг, хамгийн түрүүнд гүүгээд очдог, чадах бүхий л зүйлээрээ нэгэндээ тусалдаг тийм л хүмүүс байсан. Одоогоос 3 жилийн өмнө би гадагшаа сурахаар яваад бидний энэ бүхэн байхгүй болсон юм. Эхний жил бол холбоотой л байдаг байлаа. Баг багаар холбоо тасарсаар би л санаа зовж бичтгэн би л залгав. Хоногийн дараа миний хэрэг гарсан үед л бичдэг. Хаалтан дотор мөнгөний хэрэг гарсан үедээ. Тэр хүнд босон зүйлийг өөр найзуудаасаа олж сонсдог тийм л болчихсон. Энэ бүгдэд гомдохгүй гэж их хичээдэг байлаа. Би угаасаа хажууд нь байхгүй байгаа юм чин цагийн зөрүүнийх уулзаж чадахгүй утасны цаанаас ямар хүнтэй найзлахыг хүсвэ дээ. Намайг эргээд очиход уулзалдаад буцаад өмнөх шигээ болно гэдэг итгэл тэгээд би яагаад найзтай гомдоод байгаа юм бэ? Болохгүй шүү дээ гэдэл мэдрэмжээ дараад л удаан явсан. Өнгөрсөн 100 Монголдо очиод их л сайхан байсан. Тэр найзтайгаа ч уулзаад бүх зүйл хэвэн л байсан. Гэвч би буцаж яваад бүх зүйл өмнөх шигээ болчихсон. Саяхан 5 сард бид хоёр муудсан юм л та. Шалтгаан нь гэвэл бид хоёрын дундын найзаас болсон юм. Бид нар олуулаа найзалдаг. Тэр найз маань эрэхтэй 100 очиод бид уулзснаас хойш бид нараар л даалгадаг байсан. Нэг ч удаа мөнгө гаргаж байгаагүй, нэмэрлэж ч байгаагүй. Энэ бүгдийг би ойлгож байсан л та. Оюутан юм чиндээ мөнгөтэй байгаа хідэн төлчихийгээд тоохгүй л өнгөрдөг байсан. Гэхдээ тэр эрэхтэй найз маань ажил хийдэг. Гэтэл сая 5 сард нэгнийх нь төрсөн өдөр болоод тэр хэд уулзалтахад тэр эрэхтэй найз маань бас л мөнгө гаргаагүй. Хүний төрсөн өдөрт очиж яж ядахтаа төрсөн өдрийн мэнд ч хүргээгүй байгаа юм. Тэгснээ маргааш нь групп чат дээр хамт машины уралдаан үзэх хүн байна уу гэж бичсэнд миний мууддаг найз үзмээр л байна. Даанч мөнгө алга гэсэн чинь би даа зүгээр гараад ир гэж бичсэн. Вау. Өмнөх өдөр нь өөрийнхөө эзэн хоолны мөнгийг ч өгөөгүй байж гээд надад баг зэрэг муухай санагдсан юм л да. Тэгээ муудсан эмэгтэй найзтай арай л ашиглаад байгаа юм шүү. Та хэдийг ашиглаад байхад жоохон зайгаа байрвал яасан бэ гэд хэлсэн чинь өмөрч надтай муудсан. Та нарт гаргадгүй сэтгэлээ надад гаргадаг юм. Хэнийг ашиглахаа, хэнд ашиглуулахаа би өөрөө мэдээ. Чи хэн болчиход миний амьдралд оролцоод байгаа юм. Чиний мэддэг 3 жилийн өмнөх би биш болсон. Оо дээ. Би ер нь яагаад чамд юмаа яриха болсон гэж би хэлээд мөнгийг чинь аваад үгүй болоо юм биш үү. Зэрэг өгнүүдийг надад хэлсэн. Би уг нь хар буруу санаж хэлээгүй шүү дээ. Тэр хүнийг бодсондоо л хэлсэн. Буруу болоод л дууссан. Ийм хариулт сонсно гэж би үнэхээр төсөөлөөгүй. Би л хүний хэрэг тошоод үрдэг хүн болчихсон. Яаж л тэр хүний зан танаад л авлаа гэж бодсон ч гомдоо зөндөө уйсан. Өдий хүртэл найзаа гэж бодож чадхаасаа чадахгүй хүртлээр тусдын болсон минь тэр хүн гаргасан энийг сэтгэл минь тэр хүний хувь зүгээр л юу ч биш ашиглах зорилготой байсныг олж мэдэх үнэхээр хүн дээр тусч байна. Хэдий болтол ийм явах болдоо мэдэх юм алга. Эрэгтэй хүнээс салхаас жилийн хөвдөлтийг мэдрээд л сууж байна. Айда 21 насаа гэж хэцүүхэн л өнгөрч юм шүү. 22 нас арай зөөлхөн байгаасай. 21 настай юм ямар хөөрхий. Машины уралдаан хаан болтой. Хаан машины уралдаан болтой гэж. Монгол машины уралдаан болт юм уу гэж. Тийм л юм бодосооч. What kind of secret society has машины уралдаан? Бид нэг хотод амьдарч дөө. Эсвэл гадаад амьдардаг үл өдөр чинь. Өөртөө нэг л гадаад амьдардаг гэсэн шүү дээ. Тэгвэл хаана машины уралдаан болсон юм? Тэр надад маш сонирхолтой байна гэж. I would like to see it. За. Эрэгтэй тийм нүг юу найзууд юм бэ те? Эрэгтэй эмэгтэйгээр найзлдаг юм байна те. Охин нь эрэгтэйд нь сайн юм биш үү? Харин тийм. Тийм юм шүү. Тийм тэгэл өмөрч байгаа хөө гэл. Тэрнээс шиш бол нэг өмөрөхгүй штэ. Яаж ч болсон эмэгтэйгийн талд л орно штэ ер нь бол. Найзгаа сонсон штэ. Бас те. Тэгтээ эвтнийхнэр хэлнэ үсттэй те. Чамд ямар хамаатай мамаатай ингэхгүй л хүүг мөг хайж маяад. Юу лээ хүссэн гэсэн гэлээ. Хинд ашиглуулахаа хэнийг ашиглахаа хинд ашиглуулахаа өөрөө мэдэн заа байлаа гэсэн үү. Мэдээ заа. Та унтд юм уу? Унтд юм шүү. За. Тэгэл яг тэ хол байхад
угаасаа найзлахаа болчт юм уу? Яг нэг нэг л найзлах болчих бах тий. Тийм болчтیں۔ Одоо надад зөндөө гадаад сурдаг найзууд байна. Бүр маш сайн найзууд. Хай уянга, хай намнаа. Гэтэ би найзуудаараа л гэж боддог л та. Гэтэ харьцаагүй бүр өчнөө жил болж байна. Тэгэл групп чат дээр байж л дээ шүү дээ. Тэгэл яг тэ тэргэлдээ би бас харьцаагүй амар удажин. Гэтэ би тэгэл сториг нь үзэл ингээл сайн явж байгаа юм байна гэж хараалгаа. Тэгэл би угаасаа хүнийг за яаж ийн гэдэг хүн биш бол. Нэг татаж чангаагаад байдаггүй байхгүй тийм. Юу вэ? Тэгээ шууд out of nowhere тэгж байсан. Тэгм бол ер нь би юу гоох чаа гэсэн үг. Тийм. Юм асуух чагаа ч юм уу. Тийм. Тэг зүгээр качап хийдэг найз надад байд юм бим ба. Зүгээр рандомли над руу залгаад миний зай чин дэжгүй юу гэл. Оо найз нь чамайг санаал гэл. За бая гэл. Тэгдэг байхгүй. Би ерөөсө тэгдэг юм. Аха. Тэрийг миний найзууд мэддэг болохоор амар байд юм. I might do that. Подкаста дуусчихад гэж. Бүр дуусчих юм бол те таяа залгаа. Юу яа. Зүгээр чи. Тэг би дандаа тэгж асууti. Яасан би баг. Ямар нэг юм болсон юм уу? Тэгэнгүүт үгүй гэж нөө те. Гүй зүгээр найз чамаа санаал гэл. So cute. Яг сайн уу гэл. Сайн. Би хариулж байгаа ч гэж хариулж байгаа. Тийм яг сайн уу чи яг тийх баах угаасаа гэж. За. Prepared for that гэж. Тийм бити гомдоороо зэ. Personal чинь тийм. Personal хүлээж авахгүй ингээд за окей гэж. Угаасаа тийм болохоор. Номи амьд байгаа юм байна. Окей. Тэгээ би ямар нэгэн хүн юм тохиолдох юм бол би залгана. Миний найзаа надад ингээд биш юм уу та миний үнцэг бол зүгээр яг чи бол миний яг цорын ганц hope. You're my friend. Тэ. Гэтэ I will do the same for you. Чи ингээд үнэхээр ингээд надад тусламж хэрэгтэй байна гэх юм бол би боломжтой бол туслана. Би ингээд байнга ингээд яаж ин гэдэг төрлийн найз биш. Гэтэ үргэлж би зүрхэндээ тэ та нарын найз шүү дээ. Тийч. Тэ би тэгээ найз руугаа ихтэй хийж муухай хэлэхгүй бас арай тэр үл амар. Чи эндээ юм гэдэг юм уу? Тийш дээ. Вау, наа чи яар сонирмингүй. Гой симметрик байгаас тий. Бүр яг голтой юм шүү. Бэж та бааз. Тал руугаа юм байна. Яарч байгаа юм байна. Наа чи ямар утгатай юм бол? Chosen one. To save Mongolia. За. Баяцгаа бичсэнд баярлаа. Дотор нь онгоосон гэж найдаж байна. Тэр нөө босс найзтай хөөрхөн байсан тий. Яа, аль бид сүүлийн хэсэг дахиад ингэ би өөр уншаад та. Та хоёр маань за барыг уншихгүй байсан ч болох юм биччихсэн чи арай тавширч байна. Хайртай шүү. Баг уншихгүй байсан ч болдоо. Биччихсэн чинь тайвширч байна гинэ. Би бүр хөөрхөн хөвгт ахаа. Харин тийм ээ. Уулцаас тааралд бол хай гэрээ. Би нөгөө хинштэй. Тийм одоо чинь даалгатан найзын дараа тийм. За окей. Найз уу хайруу гэдэг цаг юм. Окей, сайн байна уу? Би 23 настай Японд амьдраад 2 жил болж байна. Японд ирсний маань ой дээр сони явдал тохиолдсон. Багада таньдаг байсан танил хүүхэд маань харин тэр миний хамт амьдардаг найзтай маань ойртон найзалж хэлсэн юм. Тэр үед манад хамт амьдрах хүн нэмэгдэх шаардлага гарч нэг байранд хамт амьдрах хүн хайх хэрэгтэй болсон. Манай байрны найз тэр хүүхдийг манад оруулж болох уу гэж асуухад надад ч бас онцгүй биш таньдаг хүмж байсан болохоор би дэмжсэн. Манайх 3 өрөө байр дөрвүүлээ амьдардаг. Ингээд тэр залуу манад орж ирж манай найзтай нэг өрөөнд орсон. Тэр их нээлттэй өөрийнхөө санагцсан. Бид хоёр аашмаар их сайн найзууд болсон. Явандаа бидний нөхөрлөл энгийн нэг нөхөрлөлөөс жилөө бараг хамт амьдарч буй гэр бүлийн хүмүүс шиг нэг нэгний хамгийн сайн ойлгодог хоёр хүн болтоо дотноссон.
Зүрх сэтгэлд минь хайр асаж эхэлсэн. Бараг л нэг нэгнээсээ холдохын аргагүй салж чадахгүй боллоо би биндээ татагцсан. Эхлэний сургууль төгсөөд бид хамтдаа их сургуульд орж хамт нүүж нэг өрөөнд орсон. Анх бол бүх зүйл сайхан, бүх зүйл амархан байлаа. Гэвч өдөр бүр 24 цаг хамт байх нь аажмаар бидний хоорондын харилцааг өөрчилж эхэлсэн. Сэтгэл дотроо өрөөж мэдлгүй гомдох, гомдлоо уураар илэрхийлэх, нэг нэгэндээ ширүүн хэлэх, за бүгд бүр заримдаа хідэн өдрөөр ярилцахгүй болох. Ууд сэтгэргөө гей гэж мэддэг. Two boys. Харин тэр бол гаднаас нь харахад ч бусдын нүдэнд ч эмгтээлэг харагддаг. Гэвч өөрийгөө гей гэж боддгоо гэж хэлдэг. Надад хэлэхдээ эмгтэй хүнтэй унтаж үзээгүй, харин эрэгтэй найзтайгаа нэг удаа туршиж үзээ гоё байсан гэж ярьж байсан. Гэхдээ өөрийгөө яг хэн гэдгээ сайн ойлгодоггүй. Эмгтэй хүнтэй унтаж үзэж байж болно гэж хэлдэг хэрн яг одоо надтай ямар харилцаанд байгаа тодорхой биш. Энэ бүх зүйлээс болоод би одоо их хэрэгэлзээтэй байдалд байна. Тэр надад дургүй болоод байгаа юм уу? Эсвэл өөрөө өөртөө тэмцэж байгаа юм уу? Эсвэл зүгээр л хүлээн зөвшөөрөхөөс айж байна уу? Ойлгохгүй байна. Би түүнийг ойлгохыг хүсэж байгаач өөрийнхөө сэтгэлээч бас мэд хэрэгтэй байдгаа. 25 оны 7 сарын 28 гэж байна. Interesting. Wow, very interesting. Very interesting guys. Би энэ цаг эмхтэн хүн бичих гэж бодсон шүү дээ. Би бас эмхтэй өнгө шууд төсөөлөө бодцсон. Тэгээ замаас нь шууд төсөөлөө шууд өөрчлөөд эрэгтэй хүний дүр авиш тавилаа шүү дээ. Wow. That's cute. Wow. Би юм бодсон юм ингээд эхэндээ би бас гайхчихсан байхгүй. Ингээд найз нь тэгвэл эрэгтэй юм байна. Тэгээд ингээд эрэгтэй найзтайгаа roommate. Тэгээд тэр нь эрэгтэй найзаагаа ирээд тэр хоёр хамт нэг өрөөнд орлоо. Тэгээд хоёр эрэгтэй хүүхэдтэй амьдард юм байна гэх бодоод төсөөлөл яваад ирсэн чи. Гурлаа эрэгтэй хүн болж тарж байгаа юм байна тий. Яг хүлэн зөвшөөрөхөд хэцүүлтэй ялангуяа монголчууд бид нэр хүлээж авдаггүй шүү дээ. Одоогоороо ер нь мас бол нөөл гэж байгаа шүү дээ тий. Тэгээ хуулаараа бид нар зөвшөөрдгөө. Тэгэхээр ингээд шууд байх. Тэгээ баян хамт байхад гей байна уу, лесби байна уу, ямар ч хамаагүй ер нь залхана. Тэгээ энд ерөөсөө гейнес ямар ч хамаагүй. True. Тэгэхээр хоёр би биндээ хайртай байна уу тий? Ер нь тэгэхээр би биндээ хоббитэй байлгах хэрэгчлөөг нөгөөд нэг өөр тустай байх тийм independent өөрийгөө тэжээх тэр цаг хугацаа орон зайг нөх хэрэгтэй л дээ. Баян хамт амжилтдаг, хамт сурдаг. Тэгээ гэртээ хараад хамт тэгээд hang out хийдэг найзууд нь хамт байх хэцүү хаа. Ер нь зарим зүйлийг салах хэрэгтэй байд юм шиг үлээ. Ядаж ажиллана ч юм уу тий. Яа тэгээ 23 настай юм чинь зөндөө cute boys Японд аа л гэдэг. Twinks. гэдэг. Багах уу, болох уу? За надад бензингээ их хөрхөн богдхон зэгтлээ. За. Hey. Хайртай ээжийнхээ хөвгтэй явдлыг хуваалцъя гэж бодлоо. За. Манай ээж жолооч болоод удаагүй байсан юм. Огцом тоормс маш их гიშгэнгээ омж гинөө. Гიშгэнгээ oh my god гэж юм болоо. Нэг удаа та яагаад ингэж огцом машина тоормслуулаад байдаг юм бэ гэсэн чи миний охин ээжийнх нь бензин тасалтаад байдаг юм а гэсэн. Энийг сонссон би аавда хэллэгөө яахав. Тэгтэл аав за бензин яг хаагаараа тасалтаад байна гэд инээд болж илээ. Cute. Бензин тасалтаад аа. I don't know. Бензин тасалтаад аа хөөрхий. Би хөгжилтэйг уншсан байх шүү. Тийм ээ. Та яагаад ингэ огцом машина тоормслуулаад байгаа юм бэ? Хүүхдтэй зүгээр тэгж хэлж байгаа юм байна шүү дээ тий. Тийм юм болов? Тийм юм байна. Одоо ойлголоо шүү дээ ёо. Бензинаас ээж нугасаа зүгээр цаанаас огцом тоормсдаг хүн байна шүү дээ тий. Тэнгүүд тэрийг хүлэн зөвшөөрмөргөө олонготой бензин тасалтаад байна. Яа, эндгаа тайлбарлаж өглөө шүү дээ. Сүлт нээр нэ чи. Алгасан шүү. За. Нийтдээ мөн. За минийх памперс гинэ. За. Энэ бол хөвгчлээ згаш шүү.
Манай хөвшлээ цагийг ер нь айгүй гоё латинараа бичээ явуулчихдаг шүү гоо. Тэгээ амар сэтгэлийн өөрлөөр. Тэгээ явуулдаг. Ер нь хөвшлээ цагийнууд айгүй их латинаар байт юм аа. За сайн уу хоёроо нэг удаа энийг одоо ботхоор л инээд юу За сайн уу хоёроо нэг одоо ботхоор л инээдэг түүхээ бичээ ингэсэн. Би 7 билүү 8 настай байсан. Тэгээд манай баг дүү саяхан төрсөн. Дүүд памперс өмсүүлэхийг олон удаа харсан. Тэгээд ер нь яагаад заавал жоохон хүүхэд өмсөх ёстой юм гээд нёгийг кармалчлаа. Тэгээ орцны хамгийн дээд давхар руу гараад өмсөж үзлээ. Их л тухгүй байдیں۔ Тэгтээ тэгээд шээж үзээд тэгсэн чинь тийм их уус шингээдэггүй юм билээ штт. Халиад асгараад яана гэж бодож исэн чинь хөршийн ах гарч ирээд би ганцандаа шатаар доошоо гүгээд бүдэрч унаад тэр ах дараа намайг босгож өгсөндөө би жоохон байсан болохоор тэр ах их юм бодоогүй л байх. Би тэгтээ одоо чичдэг. За та баяртай шүү шуухануудаа баярлаа гинэ. 7-8-тай. 7-8 настай. Амар том хөлтэй шүү дээ. Эрэгтэй юм би. Эрэгтэй л илүү дээ. Би эрэгтэй хөлт гэж бодсон. Эрэгтэй хөлт ингэж сахлахгүй тухайхаа тий. Яа. Нийтдээ. Би дүүгийнхаа тэргэнд орж сууж үзчихсэн. Би бас 7-8-тай үзсэн гинэ. Чи 6-тай байсан шүү дээ. 7-тай. Манай дүү чи 2001 оных шүү дээ. Тийм ээ. Тийм. Тэгээд 7-тай бас тэргэнд нь орж ингээд сууж яснаа сандын барьцаад би ч гэсэн гоё тэргэнд ингээ баймаарай. Хүрхий. Би ээжигээ дүү гаргаж өг гэж их нэгдэг байсан. Дүү гаргаад өгөөч гэд тий. Айгүй их нэгдэг байсан санаж байна. Ханаасаа ч миний ээж дүү гаргаж өгөхвтэй. Йоо. Сарнаас. Тий, сарнаас гаргаж өгөл. Бараг надад тэгэж хариу хэлчихсэн байгаа. Би одоо чамаа сарнаас гаргаж өгөх үү яах вэ гэд. Бараг тэгэж хэлчихсэн. Хана ээж чинь бол тех байхаа. Тийм би тэр үед би одоо мэдхгүй тэгэл ингээл зүгээр би болдог. Ханаас ч юм ингээд ингээ хөөрхөн cute юм ингээ гараад ирдэг гэж боддог байсан юм шиг байгаа маа. Тэгтээ жоох хүмүүс амар хөөрхөн байдаг байсан. Нэг 7-8 нас нэг 5 мавтай байхад ч юм нэг хөөрхөн санагддаг байсан. Тийм үү? Амар хөөрхөн санагддаг байсан. Тэгэл угаасаа л жоо хүүхдэд дуртай хүн байжээ. Ингээл. Би угаасаа л хүүхдэд дургуун байсан. Хүүхэд байхдаа ч тий. Миний суудал цууж байна гэж боддог. Миний бүдүү юм чаа. That's my throne гэж боддог. Ихчээ гэдэг тэрийг хашиж байна. Ихчээдээ харин хүүхдээ сургаач. Би өөрөө нохоотой. Нохоо маань жоохон хөөрхөн амтан. Гэтэ насандаа байхгүй маш томоотой. Хүүхдээ нохоог гэж хэлдэг хөөрхөн. Гэтэ өөрлөө нь хуцаар эргүүлээд тоглох гээд байна гэж ойлгоод хуцаад өсөрчээд байдаг юм. Нэг өдөр нохоогоо салхилуулаад явж байсан. Тэгээ зөнгөөрөө бид хоёр ойр хаваа үнэрсэн шигээ явж байсан чинь нэг хүүхэдтэй их чажуугаар зүрхтөө. Хүүхэд нь манай нохоо руу хав гэд өсөрч хуцаад тэгээ манай нохоо зөрүүлээд хав гэд үсрээд хүүхэд дээр нь өсөрсөн чинь нөгөө хүүхдээ амар татаж босгосноо нохоогоо сургаач гээд над руу уурлахаар нь эргүүлээд ихчээтэй харин хүүхдээ сургаач гээд тэгээ нөгөө ихч чинь манай хүүхэд ганц хуцлаа өглөө юу гэхээр нь би эргүүлээд харин танаа хүүхэд хуцаад байхаар чи манай нохоо эргүүлээд хуцлаа штт би угаасаа нохооны хэл ойлгох биш хоорондоо сая бараа юм ярьчих шиг боллоо штт гэсэн бод явсан байдаг. Яма. Гэтэ манай нохоо бид хоёрт их сонирхолтой байсан. Sorry not sorry, but I hate kids. That's why I have a dog гинэ. Cause they don't ask questions гинэ. Pets just exist гинэ. Йоо. Та нар баг энэ захиаг жилийн дараа л унших байх. Гэтэ хамаагүй greetings for шууханаар and Nami Cinder. Peace y'all for all the people who has kids. Good luck for your mental health гэнэ ёо. Thank you. Яа. Яг тэгэл аль-альнийхэн буруу биш шүү дээ. Тэр хүүхдийг тэгээ яах хэвчээс ямын таглаад явах юм уу нохоо шиг. Хөөрхөн. Гэтэ би яг
яг хүүхэд би байсан бол ер нь ямар ч нохой байсан тэр нохооны занг мэдгүй. Тэгэхээр аль болох хүүхдээ танихгүй нохойтой бол ойртуулахгүй. Тэр нохойтой эзнийг ямар нэгэн judgment хийж байгаа биш. Better safe than sorry шүү дээ. Тэр ямар ч нохой ямар ч зан гаргах боломжтой. Амтан бол амтан л. Тийм. Тэгэхээр хүүхдээ бол хүүхд рүү хөөхөн жижигхэн чиваваач байсан хамаагүй өсрөөд ирэх юм бол би бол айн. Ой нохойтой хацчих үү дээ, яач үү дээ, урчих үү дээ, майжчих үү. Хөөх юм аа. Яам хөөхөн шүү дээ. Тэгэл өглөө ингээл би босоод галтгороо оронгоо нөгөө арчин нэгэл гэл хамт босч ирээл тэгэл юм ярьж марайл. За надад хоолоо өгнө үгээл. За баярлаа гэл юм ярьдэн шүү дээ. Амар мэдтэй. Тэгэл 0 оронгоо дагаж хамт 0 орчоол. Нэг харж байгаа л нэг амар фаны нийттэй юм аа. Тэгэл тэр хоёрын ертөнц нь тэр ингээд universe нь манай 50 м квадрат газар тэг бий л байгаа байхгүй юу. Тэгэд хоорондоо that's their whole universe гэж ядахаар өрөвдөд идэм аа. Үгүй эмлэг авч явахдаа л авч гартыг. Тэг ингээд харж марна л та. Гэхдээ яг ингээд нолох та тий. Тэг амар юм шиг санагдаад тий. Амар шүү дээ. Гэтэ муур ч гэсэн янз бүрийн ааштай. Эрхлүүлэх дурггүй муур гэж байна. Гадаа гарах туртаа муур, тэнэх туртаа муур гэл. Би яг гоё хүүхдүүдтэй гоё амтаа авч өгөх гоё юм болов уу гэж бодоолаа. Загаснаас эхлэх юм уу гэж. Тийм үү. Тэгвэл hamster is cute. Гэтэ hamster-ыг л гаргадсан шүү. Торноос нь. Тэгвэл стресстэй төвчтэй. Яа гэртээ юу? Тийм гэртээ. Би жолон hamster алсан хүний хувьд. Тэгээд яавал өхүүлээ? Ганцаараа болохоор депрессдчихдээ. Тэгээ усанд ороод манай нэг бол усанд ороод бүрэн хатаагаагүй гаргацсан чинь цонхны дор хөвтж байгаа татгаа аваад өгцөн. Oh my god. Амар эмзэг юм билээ шүү дээ. Тэгээ нэгийг нь лагер дээр өвс иддэг байхгүй юу? Өвсөн дээр тавьсан байсан чинь муур идсэн байсан. Муур ингээд нөгөө алчдаг штэ. Хулган барьж байгаа юм шиг тэгээд алцсан байсан. Yeah, I'm sorry. Тэгээ яг жамаараа хизээ өгөх үү? Хамстраад хэдэн настай юм бэ? Мэдгүй би жамаар нөхүүлж үзег болгоо. Ингээ гой тижээж байгаа жамаар нь ингээ өхүүлээд ингээ оршуулж маршуулаад. Нэг урт насалдаг байхаа. Улган чи юу богино настай илгүй дээ. Чи харж та. Үгүй эсвэл сафаригаас ч юм уу? Сафаригаас. Оо. How Hamster age. Наац. Хав мав гэдэг зүгээр хамстер ээж гэхэд л болно шүү дээ. 1.5-аас 3 жил гинэ. Оо ямар инээт юм бэ? 3 нас. Тэгвэл угаасаа миний хамстер хөгшөөр төгсөн байж бас болох юм байна. 2 жил бол болсон юм. Оо би энэ бүх хугацаанд би муура хатгаа алдсан гэж бодсон. Зүгээр хөгшөрсөн байсан байж бас болох юм байна шүү дээ. Interesting. За бодчихлээ. За сүүлийн захиа. Зугаалга гэдэг нэртэй захиа. За. Окей. Сайн уу шуухнууд болон Сэндэр номын хоёроо. Манай ангийн хагшаа хамрын хийд орлоо.
Хоногоор явсан болохоор хөвгөлтэй байсан. Өдөржингөө автобусанд тоглолцгоосон. Гэр түрээсэлсэн учир охид хөвгүүдгээ тус-тусдаа гэр гэрлүүгээ орж хувцсунараа солиод бөөндөө ёстой л нэг балааг нь авсан. Шин охтууд нь хөвгүүдээ айлах гэд миний будгийг авлаа. Хамгийн жижиг биетэй хоёр охиноо будаад хоёр өөр газар очиод байраа эзлэв. Тэгээд л нэг охин нь хөвгүүдийн нэгийг нь аваад хамт 0 орё. Охтууд унтцсан байна гэд гарав. Гадаа хав харах болохоор юм сайн харагдахгүй. Гэрлээ 0 руу тусгасан чинь цав цагаан нүртэй сексисэн нэг юм хараад байж байснаа сонингуугээд алдаг болчихвол хинч айн штэ. Нөгөө эрэгтэй нь охиноо аваад гэрлүүгээ оров айцсан байж байсан чинь тооныг нь юм тогшсноо алга болов. Дахиад байж байснаа цэвхий цагаан юм харцсан тогшсноо майжаад алга болоод л араас нь охтууд нь гад уйлцсан орж ирэхээр мэдээж айхан тодорхой шүү дээ. Тэгээд нөгөө хоёр орж ирээд мэдсэндээ бүр айцсан бөөндөө хилж байж үлээ. Гэр дээр гарсан охин маань огтхон ч мэдэхгүйгээр хоёр чудаа гарсан нь үнэхээр чадвар шүү. Вау. Арай л урд болчих боллоо гэхдээ зүгээр. Вау, гэрэн дээр гарсан охин тооныг нь ингээд тогшсон юм байна шүү дээ. Маань огтхон ч мэддэхгүйгээр хоёр чудаа гарсан. Йоо, нийтдээ Гоё. Тэгээ эргэжтэйчүүд нь амар айсан бахта зайлх. Энд ч айн штэ нэр айгу амарын. Амарын тий. Амар юм байна. Би бүр амар айхсан баха. Би ч гэсэн амар айхсан баха. Fuck man. Тэгээ жинхэнэ биш гэдгийг мэдсэн ч гэсэн би л айгаад 0 орчихдаггүй байна. Би ч гэсэн айгаад 0 орчих. Гэтэ ингэсэн байл яг уу. Би дундаас нь ингэж өөрчлөгдөх болоо гэж бодоод байсан. Ингээд тоглоом тоглож байгаа шүү дээ. Ихэнх нь хурамчтай нэг нь жинхэнэ сүнс. Харин тий. Тэгвэл яг аимшиг түүх болж байсан. Тийм байна. Хөвгчлээ биш. Аа. Мөхөж нөгөө ихчтэй хамт аялсан шүү дээ. Тэгээд ирсэн гинэ. Nice. Би влогуудыг үзээд байгаа шүү дээ. Хөөрхөн байлээ. Сайгонд явсан юм шүү дээ. Ану харчуу тэр. Данаан, Бана Hills гэж байна. Вьетнамын янз бүрийн газраар авсан юм шүү дээ. Аян гэхдээ одоо дараагийн цагтлуудаа оруулахгүй бол ер нь дууссан юм байна шүү дээ. Тий, ер нь дууссан. Тий. Тэгээд дараагийн сэдв. Гэр бүл гэдэг сэдв байгаа юм байна. Одоо унших төлөвлөгөө заяа. Найз нөхөрлөлийн их уншина, гэр бүл гэж уншина, хөгжилтэй гэдгийг уншина. Тэгэл дуусч байгаа юм шүү дээ. Мяа. Уншчихсан айдаа амьдрал минь секс миний бичмээр байгаа сэдв алга гэдэг энэрг уншсан маа байна. За дуусаж байна да найзууд минь дуусаж байна. Баярлалаа. Сайхан. За эдний хариу би нэг явуулах сууж хат. Окей, за тэгээд хайрын загтлуудаа бичээрэй. Тэгээд бид хоёр шалгарсан загтлуудыг Сэвгийн хамт олонтой хамтран унших болно. Ойр лайв подкаст хийгээгүй тэгэхээр бас гоё хаа. Жохон сандарч байна. Яна. Юу? Яах вэ лайв подкаст чи? Тэгэл загтлал уншин л таа. Амар тэгээ шууд YouTube-д орчих юм шүү дээ. Йоо амар юм байна. Чи нэг өдөр эдитлэхгүй. Чи одоо залхаж гин үү? Би эдитэлдэг болох уу буцаад? Эсвэл ээлжлэх үү? Үгүй нэгч залхаад байгаа юм байхгүй л тий. Амжихгүй нөө. Гайгүй. Яг би шүн л суудیں۔ Шүн яхаас өөр аргагүй болчдаг тэгэл. Гэтэ яг эдитлэх юм нь бол гайгүй байгаа шүү дээ. Эдитлэх надад бол амар таалагддаг. I love it. За заашгүй. Bye. Тэгээд дуусах. Тэгээд будгаа худалдан аваарай. Annie Sloan. Bye. Bye.